Magnanimlik. Сайн байцгаана уу бүгдэнд нарийн минь. За. Атлант 2 дугаар салбраас та бүхэндээ бэлэн байгаа автомашинуудыг танилцуулъя. Та бүхэн сонирхсан машин байвал асуугаад дэлгэрэнгүй мэдээллүүдийг авч болно шүү. За тэгээд 2 дугаар салбар маань Яармгийн автобусны 3 дугаар буудал замынхаа хойно Horse Motors гээд. За яг замынхаа хурдт BMW Bavarian Motors байгаа. Тэрний яг замынхаа хойно Титан центрийн баруун талд Horse Motors-ийн 1 давхарт, за 3 давхарт Автландын маань 2 дугаар салбар нэгдсэн байгаа. За тэгээд жижиг Японоос ирсэн жижиг машин ер нь галийн бичтэй бүх машинууд маань бас энд байрлаж байгаа. Жижиг машин сонирхч хүмүүс бол Яармаг дээр яг бэлэн худалдаалагдаж байгаа шүү. Тэгээд та бүхэн 5 тухтай дулаахан орчиндас автомашинаа сонирхоод үзээд сонгоод мэдээж бүх үйлчлэгээд нэр бол хийгдсэн байгаа. Шууд оноо явахад бэлэн автомашинууд борлуулдаг. За дээр нэмээ та бүхэн унжаага автомашин оролцуулах боломжтой. За банкуд нь бас байрлаад ажиллаж байгаа гэдгээрээ бас нэг давуу талтай байгаа манай автомашин. За ажиллаад эндээс нэхлээ танилцуулга явчихъя. За энд Mercedes Benz GLS 580 байна. 2021 оных 8000 км явсан. Үнийн хувьд бол 369 сая гэж байна. 369 сая. За энд 2018-15 оны Porsche Macan байна. За үнийн хувьд бол 185 сая, 153 сая гээд байж гин. За ажиллаад Land Cruiser 300 2023 оны Land Cruiser 300 GR Sport завгүй байна. За 4000 км явсан. Үнийн хувьд бол 300 Үнийн хувьд бол 320 сая гэж байгаа шүү. GR Sport 3300 твин турбо уршаа 10 араатай дизел автомат загвар байгаа. За үнийн хувьд бол 318 сая. 320 сая. За энд бас цагаан өнгөтэй GR Sport байна. 23 оны 23 ондоо орж исэн 6000 км явсан GR Sport загвар. За үнийн хувьд бол 318 сая гэж байгаа шүү. За GR Sport юугаар илүү вэ гэхээр за хөндлөн KD системтэй А бусад машинууд 2 дифференциал төгсгөлтөөд энэ 3 дифференциал төгсгөлтөө олчж байгаа. Илүү офроад гэдгээрээ илүү ялгартай Land Cruiser 300-ийн хамгийн үнэтэй загвар. За энд бас Land Cruiser 300-ийн хамгийн тансаг нь ажийн ZX загвар. 2023 оны Land Cruiser 300 ZX загвар. 3500 мотортой бензин автомат, твин турбо, уршаа 10 араатай бензин автомат, цоо шинээрээ байгаа. Үнийн хувьд бол 325 сая гэж байгаа шүү. За цоо шинээрээ. За салаан болохоор нөгөө улаан. Улаан салаантай хар оролттой. Хар салаантай улаан оролттой загвар нэг шүү. Үнийн хувьд бол 325 сая гэж. За энд цоо шин 2023 оны 24 онд буусан. VX-ийн 3500 твин турбо уршаа 10 араатай бензин VX байгаа шүү. 2023 оны 24 оны сая өчтөр уржигдэр буусан машин байна. Үнийн хувьд бол 315 сая гэж байгаа. За дээр нэмээд хэлэхэд манайх аль биесны дилдер биш учраас арай жоохон нэмэгдэл үнэтэй байгаа шүү. Хүмүүсээ. За 100-тай Prado. Манай нөгөө салбар дээр 3 шиг байгаа. За энд болохоор 7 шиг бэлэн байна. За энд 2023 оны цоошин Prado 100-тай байна. 2700 мотортой хөчлөөртэй гэж явдаг. Энэ сүлд гасан гоо шинэ өнгө байна. За бор өнгөтэй шаргал салаантай. Үнийн хувьд бол 153 сая гэж байна. 153 сая. За энд бас 2023 оны цагаан өнгөтэй шаргал салаантай гэж байна. За мэдрэгчтэй луктэй юм байна. Энээр хоёулаа луктэй юм биш үү? За үнийн хувьд бол 153 сая гэж цоо шинээрэ байж байна. За энд 2023 оны бас цоо шин Black Edition гэдэг одоо нүүр гэрэл идэн харуулчихж байгаа Black загвар нь байж байна. Үнийн хувьд бол 158 сая гэж байгаа шүү. За энэ цоо шин 3 Prado байж байна. За ажиллаад 2020 оны Prado 150 байна. За модулиста 20-тэй 2022 оны 12 сард орж ирсэн. За 26000 км явсан. Prado 150 байна.
За 20 оны 26000 км явсан. За цагаан өнгөтэй цагаан шаргалтантай луктэй за манайхны хэлгэр моделисттэй хормотой өвлийн дугуйтайгаа маш бага явсан машин биш үү? Үнийн хувьд бол 139 сая гэж байгаа. 26000 км л явсан. За унжаага авт машин оролцуулаад авах боломжтой. За энд 2018 оны за бас яг ижилхэн моделисттэй хормотой 100,000 км явж байгаа Prada 150 байна. 2700 мотортой. Үнийн хувьд бол 116 сая гэж байгаа шүү. 116 сая гэж байгаа. За энд 2013 оны Prada 150 байна. За 4,000 мотортой шүү. 140,000 км явсан. 4,000 мотортой Prada 150. Үнийн хувьд бол 108 сая гэж байгаа. За зүү өрүүлтэй яг энэ шиг зүү өрүүлтэй Prada 150 манай 1-р салбар дээр байгаа. 199 сая гээд 22 оных байгаа шүү. За ажилтэд 2014 оны Prada 150 байна. Үнийн хувьд бол 102 сая гэж байгаа. Ингээд машин болгоо өөрөөр үнэтэй байгаад байгаа. Ерхэд Японоос авсан тоноглосоо, явсан километрээсээ, эдлгэнээсээ хамаарат өөрөөр үнэтэй байгаад байгаа шүү. За энд 14 оных 102 сая гээд байж байгаа шүү. За ажилтэд хойшдод нэг хайландер ирсэн 14 оных үнэн арай гараагүй байна. Одохгүй үнэн гарчин зүү өрүүлтэй 3500 бензин 4 дугуй өтлөгчтэй 14 оны хайландер ирсэн үнэн арай гараагүй байгаа шүү. Үнэн гарчин готл зарын оруулаад зургийг нь оруулчихна. За маа яг энэ лайв хийж байгаа салбар маань болохоор манай Атлант компани 2-р салбар Ярамгийн Horse Motors гэдэг байгаа шүү. Ярамгийн Horse Motors гэд Титан центргээ барилгын материалын дэлгүүр байгаа. Мөнхада өнгөрөөд, Тойота Мөнхада өнгөрөөд хоёр буудлын дараа 3-р буудлын дээр нь. За замынх нь урдталт бол BMW Bauer Motors байгаа. Титан центрийн баруун талд машины их дэлгүүр Horse Motors гэд за 1 болон 3 давхарт манай Атлантын 2-р салбар ажиллаж байгаа шүү. За энд 2022 оны Toyota Fortuner байна. Зүү өрүүлтэй дунд гарын юм. Машин сонирхож байгаа хүмүүс байвал за 22 оных 1400 км л явсан. 2700 мотортой. За үнийн хувьд бол 148 сая гэж байгаа шүү. Уучлаарай 145 сая юм биш үү? 1400 км явж байгаа 7 хүний судалтай 2700 мотортой. Хүмүүс Toyota Fortuner гэж ямар машин бэ гэдэг. Ерөнхийд бол 150-та ерөнхийд ойрлцоо. Ерөнхийд зүүн өмнөд алт руу нэлээд гардаг загвар байгаа. За өнөөдөр бол өглөөсөөс орой 6 цаг үйлдэл маргааш 11-ээс 15 цагийн хооронд ажиллана шүү амралтын өдөр. За энд Монголд явж исэн Prada 120 2006 оны 2016 онд оржсон 2700 мотортой Prada 120 үнийн хувьд бол 48 сая гэж байгаа шүү. Манай нөгөө салбар дээр бас нэг дөрүн шиг бас Prada байгаа. За энд 2007 оны 2700 мотортой Hilux байна. За 190,000 км явсан Японоос оржсон Гэлийн бичгтэйгээ байгаа. Үнийн хувьд бол 165 сая гэж байгаа шүү. 165 сая. За өөр сонирхсан машин байвал бас бичээд асуугаарай. Жижиг автомашинууд маань яг нэг давхарт нь байрлаж байгаа. Одоо болохоор 3 давхраас нь бэлэн байгаа автомашинууд танилцуулаад лайв хүргэж байгаа. За энд манай Альбиасны дилерийн эрэгтэйгээр оруулж ирж байгаа Jetour-ийн Offroad нь ирсэн байна. За энэ хоёр машин хоёулаа яг ижилхэн заяо. Зөвхөн тоноглолоосаа хамаарат ингээд шал өөр харагдаж байгаа хоёр машин байна. За энэ 2000 тоногтой нь болохоор 159 сая. Тоногтой нь болохоор 159 сая, тоноггүй нь болохоор 139 сая гэж байгаа шүү. 2000 мотортой бензин, уршаа 7 араатай. Уршаа 7 араатай. Турботой бага. За үнийн хувьд бол 139 сая, 159 сая гэж байгаа шүү. За Ford Raptor. Raptor нэг шиг байгаа. За ингээд сонирхсан машинтай асууж байна. Lexus 5-тал манай нөгөө салбар дээр байгаа шүү. Michelin Expo-гийн баруун талд Lava худалдааны төвийн хажууд манай 1-р салбар байгаа. Тэн дээр 2016-аас 20 оны хооронд 6 ширхэг 5-тал бэлэн худалдаалагдаж байгаа. За үнийн хувьд бол 243 саяас 389 саяын хооронд байгаа шүү. 6 ширхэг байгаа. За Prada 150 ганцхан ширхэг ин л байгаа шүү. 2006 оных 16 онд орж ирсэн 48 сая гэж байгаа шүү.
За нэр нэг зүрүүнд нэг 150 орж ирсэн дугаартай бас боломжийн үнэтэй маргааш сар нь орно. За Ford Raptor Generation 3 цагвар 2022 оны 23 онд орж ирсэн. За 8000 км явсан Ford-ийн албан ёсны дилер MSM байгаа. MSM-ийнхаа баталгаатайгаа байгаа. За 3500 мотортой твин турбо уршин 10 араатай болсон. За дулаахаар хамгийн их сонирхдаг автомашин те. Туулах чадвар бол мундаг. За твин турбо Raptor бол шилэгдээд жижиг мотортой болсон. За үний хувьд бол 359 сая гэж байгаа шүү. 359 сая гэж байгаа. Хар хөнгөтэй хамгийн өндөр опшнтэй. За 120 Prado 2006 оны 16 онд орж ирсэн. За үний хувьд бол 48 сая гэж байгаа шүү. Ганцхан ширхэг 120 байгаа. Одоо ч ирэн 120 орж ирэх нь ер нь ховордоо. За ажиллаад RX үдэн. Мандар хамгийн олон сонголттой RX байгаа. Одоо дахиад нэг 2-3 ширхэг буун. За энд 2016 оны RX 350 байна. За 350 гэхээр энгийн хөдөлгөөртэй бензин автомат. За энэ зүү өрүүлтэй шүү. 2016 оных зүү өрүүлтэй. За 360 камертай, сахин суудалтай нэг том луктэй. 16 оны 21 онд орж ирсэн. Америк стандартын RX 350 байна. Үнийн хувьд бол 118 сая гэж байгаа. За одоо 18-тай обуудтай өвлийн дугуйтайгаа байгаа. За 20-той обууд нь зуны дугуйтайгаа бас байгаа шүү. Үнийн хувьд бол 118 сая гэж байгаа. За эзэн нь нэг юм хэлээрэй гэсэн. Toyota 5 бүгд төр бүх үйлчлэгийг хэлгэж ирсэн. RX байгаа шүү. Хоёр дэлгүүртэйгээ. За энд 2016 оны RX 450F спорт загвар байна. За 120 Prado 2006 оных 16 онд орж ирсэн 2700 мотортой хүчлөөртэй үнийн хувьд бол 48 сая гэж байгаа шүү. За Toyota Hilux 2007 оны галийн бичгтэй ганцхан ширхэг байгаа. Үнийн хувьд бол 65 сая гэж байгаа хар өнгөтэй, хар солонтой байгаа. За энд RX 450F спорт загвар энэ. За титанын өнгөтэй. За 3500 hybrid. За 70,000 км явж байгаа. Үнийн хувьд бол 115 сая гэж байгаа шүү. 115 сая. За ажиллаад хар өнгөтэй RX сонирхоод ирсэн хүмүүс хар өнгөтэй RX нэг ширхэг ирсэн байгаа шүү. RX 450. За өвлийн дугуйг нь тавьсан байгаа, үйлчлэгийг нь хийсэн байгаа шүү. Унаа явахад бэлэн. 16 оных. За нөгөө манайхан full option 360 камертай юу гэж асуугаад байгаа. За 360 камертай мэдрэгчтэй, суудлын халаагчтай гэж байх хэвээр бүх юмнууд бол байгаа. 147,000 км явсан. Үнийн хувьд бол 110 сая гэж байгаа шүү. За мэдээж төлбөрийн нөхцлөөсөө хамаарат үнийн ярилцах боломжтой. Хар өнгөтэй RX ирсэн байгаа. За энд нэг царайлаг ус RX байгаа. 2019 оны RX 450 байна. Hybrid. За ийм гоё body kitтэй гоё тоноглолттой. За тэгээ өвлийн дугуйг нь тавьсан байгаа. 360 камер, look гэдээ байх хэвээр бүх юмнууд нь байгаа. Царилга байгаач. Артын харуулъя. За Prado 150-д бол 108 саяас 199 саяын хооронд байгаа. Буцаж очиод үзүүлнэ. За энэ яндан мандан царилга байгаач. За ийм RX 450 байна. 2019 оны 24,000 км явсан. Маш бага явсан машин байна. Үнийн хувьд бол 138 саяас гэж байгаа. За мэдээж төлбөрийн нөхцлөөсөө хамаарат ярилцах боломжтой. За сүүлийн үед хамгийн их яс эрэлттэй байгаа нэг машин. Alphard Velfire бол ялчгүй. Тэгээ хот дотор хөдөө гадаа ойр зурдаа. Унахад илүү тав тухтай. За гэр бүлийн хэрэгцээнд унахад бүр илүү тав тухтай болсон машин. За хүмүүс ал сүүлийн үед маш их сонирхдаг болсон. Яагаад гэвэл Өнөө Монголын зам маань гоё болсон учраас хөдөөгд явахад илүү тухтай гэдгээрээ давуу талтай. За энд 2017 оны Toyota Velfire байна. 17 оных hybrid 4 дугаар хөдөлгчтэй. За 130,000 км явсан. Үнийн хувьд бол 89 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 89 сая. 2400 мотортой. За энд 2015 оны Toyota Velfire байна. Цагаан өнгөтэй. За мэдрэгчтэй. Тэгэл сүүлийн технологиуд бол бүгдээрээ байгаа. За моделиста 20-той 288,000 км явсан цагаан өнгөтэй. За үнийн хувьд бол 92 сая гээд байж гин. За энд 2015 оны Toyota Velfire байна. 15 оных. За нөгөө хойно DVD дээр суудлын эргэдэггүй гэдэг энэ байх хэвээр бүх юмнууд бол байгаа. 360 камертай гээд байх хэвээр бүх юмнууд байгаа. За мөнгөлөг саарл өнгөтэй 2000
15 оных. За үүний хувьд бол 83 сая гэж байгаа шүү. 83 сая гэж байгаа. За өөр асуух машин байвал асуугаарай. Ямар ч байсан Ярамгийн Horse Motors дээр байгаа автомашинуудаа танилцуулж байна. За буцаж очиод 300 үзүүлнэ. За энд байгаа UNESCO-ийн утсыг асуусан тий. За лайвны дараа Лайны дараа UNESCO-ийн утсыг явуулъя дэх үнэ юм гэмгэ. За Prado 150 байгаа байгаа би буцаж очиод үзүүлье. За энэ дараа Land Rover Discovery 2017 оны Land Rover Discovery байна. За 60,000 км явсан 3,000 мотортой турботой. За үнийн хувьд бол 147 сая гэж байна. За энд гоё Range Rover байна. 2017 оны Range Rover Vogue загвар. За бүтэн хамгаалтын хуулахтай 18 онд албан ёсны дилерээс гарч ирсэн автомашин байгаа. Дилерийнхаа дилер дээр түүхтэй 50,000 км явсан Range Rover нь 3,000 мотортой турботой. За бүтэн хамгаалтын хуулахтай улаан өнгөтэй цагаан салаантай. Үнийн хувьд бол 179 сая гэж байгаа шүү. 179 сая. За заяа заяа. Эчээс 15 оны эчээс 250 байгаа шүү. Манай B1 давхар дээр байгаа 15 оных 45 сая гээд эчээс 250 байгаа. За манай Атлант компани албан ёсны дилерийн эрхтэйгээр за Канами 3 төрлийн загварыг Нидерландаас оруулж ирээд борлуулж байгаа. За энд яг манай дээр хамгийн хэрэгэлттэй байдаг 3 загвар зогсож байна. За наадл нь Defender байна. 6x6 Defender. За ичээс 250 цагаан өнгөтэй мөнгөлөг өнгөтэй байгаа шүү. Defender байж гин. За үний хувьд бол 83 сая. За яг хагас аяллийн гэвэл Commander байж гин. За хоёр хүн суугаад твшин дээр ойр зур юм ачаад явчихт. Тохиромжтой цоошин Commander байж гин. Үний хувьд бол 89 сая гэж байгаа. За тэгээд төлбөрийн нөхцөлний яаж авах юм? Унжаагаа авт машина бас оролцуулаад авах боломжтой. За энд бол мундаг Морик гэж юм. За манай дээр нөгөө салбар дээр шаргал өнгөтэй нь байгаа. Энэ болохоор бас шинээр ирсэн бас цэнгэр өнгөтэй нь гэж байна. Цоо шинээрээ байгаа. Үнийн хувьд бол 143 сая гэж байгаа. Маврик XRS загвар ирсэн байгаа. За үнийн хувьд бол 173 сая гэж байгаа шүү. За одоо яг хөдлөлт нь ирж штэ хүмүүс ундах юм. За албан ёсны дилерийн эрэгтэйгэр гэдгээрээ бас давуу талтай байгаа. За цагаан атлет кром байхгүй гоо шүү. Хар өнгөтэй атлет кром байгаа. Хар өнгөтэй 48 сая гэж байгаа. Манай B1 давхарт байгаа. Би одоо 3 давхартаа явж байгаа. Энэ давхраа үзүүлчихэд буугаад доор байгаа машинд үзүүлээ тэхүү. За энд 2023 оны Land Cruiser 76 байсан. Энэ маань ингээд борлуулагдаж байна. За ажлаад 2015 оны Land Cruiser 200 дизель автомат VX High загвар байна. За Arctic тоногтой, Euro стандарт. За 4500 V8 турботой. За 163,000 км явсан байна. Үнийн хувьд бол 140 сая гэж байна. За энд 2014 оны Land Cruiser 200 байна. Дизель 4500 V8 турботой. За 100,000 км явсан 15 оных. За албан ёсны дилерээс гарч ирсэн 5 богдоос гарч ирсэн автомашин байна. За үнийн хувьд бол 129 сая гэж байна. Энэ бас гоё тэргүй шүү. Гоё тоногтой. За Toyota Prius 35 бол байхгүй байгаа шүү. За одоохон 200-аа үзүүлчихээ дахиад 150-аа харуулъя. За энд 2019 оны Land Cruiser 200 байна. VX загвар. Эвэр талтайгаар ч буруу өрөлттэй. За 4500 бензин. Уучлаарай 4600 бензин автомат V8. 2019 оных 44,000 км явсан 22 онд орж ирсэн. Буруу өрөлттэй. Японы стандартын Land Cruiser 200 шүү. Бензин V8 үнийн хувьд бол 185 сая гэж байгаа. 185 сая 2019 оных. За яг ийм мөнгөлөг саарл өнгөтэй 18 оных манай дээр бууж байгаа. За үнэ 175-аар гарч байгаа шүү. Бас буруу өрөлттэй. Японы стандарт бас арай өөр байдаг. За энд 2019 оны Land Cruiser 200 Urban загвар GXR 4000 мотортой, уршаа 6 араатай.
Ви 6 загварууд ер нь бол 18 оноос уршаа 6 хараатай болчихж байгаа. Өмнөд нь бол уршаа 5 хараатай байдаг гэсэн. За урбан загвар 20 метр гэрлийн их арай өөр болчихж байгаа. Одоо энэний гэрэл юм цагаан цайртайгаад энийх юм хар цайртайгаад. За тэгээд хянах нь VX шиг электрон болчдаг. За суудлын нөгөө автомат болчдаг гэдэг ч юм уу. За тэгээд VX R шиг юм күз өргөжтэй өргөжтэй загвартайгаа хэлэх юм 20 метр хортой буудтай за гүшүүрн үртлийн пиавр болчдаг. За 40,000 км явж байгаа 19 оных 19 онд орчсон GXR урбан загвар. Үүний хувьд бол 185 сая гэж байгаа шүү. 185 сая гэж байгаа. Бүтэн хамгаалтын хуулгатай GXR 185 сая гэж байгаа. За машинууд бол төлбөрийн нөхцөлөөсөө хамаарат бас үнэ ярилцах боломжтой гэдгээр бас даваа талтай байгаа. За энд 2014 оны Prado 150 байна. 14 оных 2700 мотортой 110,000 км явсан. Үүний хувьд бол 102 сая гэж байна. 102 сая. За тэгээд Prado 150-тэй ойролцоо машин гэвэл Toyota Fortuner байна. 2022 оны 1400 км л явсан Toyota Fortuner байна. Зөв өрөлтэй 7 оны судалтай. За үүний хувьд бол 145 сая гэж байгаа 22 оны Toyota Fortuner байна. За ижлээд 2013 оны Prado 150 байна. 4000 мотортой 2013 оных. Үүний хувьд бол 108 сая гэж байгаа шүү. 108 сая. За ижлээд 2018 оных 116 сая гээд 2700 мотортой байж гин. За энд бас 2020 оных 139 сая. За энд 23 оны цоо шинүүд байгаа. 2700 мотортой 153 сая. 158 сая гээд 3 шиг цоо шин бэлэн борлуулагдчихж байгаа шүү. За Land Cruiser 300 гэвэл манай дээр 2 шиг дизель GR Sport байна. Үнийн хувьд бол 318 сая, 320 сая гээд 6,000 км, 4,000 км явсан 2 шиг GR Sport загвар байна. За ZX загвар цоо шинээрээ байгаа 23 оных. За үнийн хувьд бол 325 сая гэж байна. За энэ цоо шин VX загвар байна. Хар өнгөтэй шаргал салонтой. Хоёулаа бензин шүү. Цаатлын хоёр дизель, наатлын хоёр бензин. Үнийн хувьд бол 315 сая гэж байгаа. 3500 төвийн турбо ууша 10 араатай. За VX дотроо VX дотроо бас дизель бензин гэж байгаа. Бензин нь энэ байгаа шүү. 315 сая цоо шин нэрэ байгаа. За Prado 150 яг энд бол зөв өрөлтэй бол байхгүй байна. Манай Автоландын 1-р салбар гээд Мишель Экспогийн баруун талд Лава худалдааны хажууд 1-р салбар байгаа. Тэн дээр 2022 оны 23 онд орж ирсэн 700 км явсан 4000 мотортой Prado 150 зөв өрөлтэй байгаа. За үнийн хувьд бол 4000 мотортой. Үнийн хувьд бол 199 сая гэж байгаа шүү. 199 сая. За ийшээ жоохон сүлжээ онж магадгүй. Миний хамгийн дуртай хэсэг рүүгээ орж ирж байна. Мэдээж гоё герман машинууд. За энд Porsche 2016 оны Porsche. За манай дээр 3 шиг ер нь бол Porsche-гийн машин бэлэн борлуулагдчихж байгаа. Porsche Macan 2 шиг хар, 1 асфальтын сарал. За 20,000 км явсан. За 16 оных 17 онд орж ирсэн. 169 сая гэж байгаа. За Porsche-гийн Альбиасны дилер Star Cheese компани байгаа. Дилерээсээ гарсан Porsche Macan байна. Үнийн хувьд бол 167 сая гэж байгаа шүү. За энд нэг гоё машин байна. Wrangler off-road машин тий. Гэхдээ hybrid Wrangler байна. Одоо зөв цахилгаан юу бензинээр цахилгаанаа цэнэглээд явах боломжтой, дан бензинээр явах боломжтой хайбрид цоо шин Wrangler ирсэн байгаа. 2023 оны 24 онд орж ирсэн. Цоо шинээрээ Wrangler ээ. Хайбрид Wrangler-ийг сонсчихсон тий. За хайбрид болохоор ингээд одоо энэ жишээлбэл энэ чирэгчнийх нь энэ цэнхэр олчиж байгаа юм билэ. Энэ дугуун дээр идэг энэ Wrangler-ийн энэ тэмдэг биш үү? Эдний юм цэнхэр олчиж байгаа. Хайбрид Wrangler бусад бүх юмнууд нь бол яг ижилхэн мотор нь л өөрчлөгдөж байгаа гэсэн. За цахилгаан бензин хосолсон Wrangler байна. Rubicon загвар. Үнийн хувьд бол 240 сая гэж байгаа. Цоо шинээр байгаа шүү. Бензин маш хэмэлттэй. За энэ бас гоё машин байна. Юу вэ гэхээр BMW X7 загвар. За сүүлийн үед бол тренд болж байгаа баг машин да. Хамгийн их борлуулагдсан бах. За XM
X7 гээд Боорын моторс дээр бас нэлээд борлуулалтай. Болор ирч чактаа гарч ирсэн машин. Ирч чак нь бүр болроор хийгдсэн. За 2021 оны BMW X7 загвар. За Америк стандарт энэ 47,000 майл явсан. Үнийн хувьд бол 47,000 майл гэдэг чинь 65,000 гэсэн үг. 335 сая гэж байна. BMW X7 загвар. За энд Volkswagen Touareg байна. За Монголд бол аль биесний дилер нь байж байгаа байхгүй болсон. Гэтэ одоо дахиад дилер нэгдэж байгаа. За Монголын нөхцөлд хамгийн бас илүү гоё тохиромжтой авто машин байдаг. За Volkswagen 2004 онд Everest-д гараад алдартай машин болж исэн. Түүхтэй Boeing чирж исэн түүхтэй. За тэгээд битэн өмж аюулгүй байдал safety талдаа бол мундаг машин. 2019 оны Volkswagen Touareg 45,000 км явсан. За Volkswagen-ийн аль биесний дилерээс нь Toyota 5 богдосоо гарч исэн авто машин байгаа. 45,000 км. Үнийн хувьд бол 180 сая гэж байгаа шүү. Гой герман машин сонирхож байгаа, гой зөөврэлтэй машин сонирхож байгаа. Энд X7 байна. За тэгээд Volkswagen Touareg байна. За энэ бас нэг гой машин байна. Одоо S-класс тал одоо өрсөлдөд идэг нэг машин байна. Lexus LS 500. 550. 2019 оных. Буруу өрөлтэй. Япон стандарт зарилга байгаа. За тэгээд мэдээж Lexus бол битүүмж аюулгүй байдал тав тух бол мэдээж номер 1 машин. 2019 оны 100,000 км явсан Lexus LS 500. Үнийн хувьд бол 120 сая гэж байгаа. Энэ гоё титаниум мөнгө шүү. Титаниум. Одоо энэ сүүлийн үед тав далууд дээр энэ Lexus-ийн загварууд дээр гарч байгаа юм гоё шинэ мөнгө. LS 500 hybrid. За ийм гоё машин биш үү? S-класс тал өрсөлдөд идэг машин да. За үнийн хувьд бол 120 сая гэж байгаа. Буруу өрөлтөө Япон стандарт. За буцаж очиж Fortuner үзүүлээ. Эдрэг дуусах чи. За энд BMW 3 сер ээ. BMW 3 сер. За ийм тоногтой 2022 оных 28,000 км явж байгаа. 3200 бензин автомат. За BMW 320. Ийм шүү. Ийм бодитой, ийм тоногтой юм биш үү? Ийм тоногтой. За үнийн хувьд бол 165 сая гэж байгаа шүү. 165 сая. Одоо нөгөө нэг хэсэг герман машинтын сэлбэг олдохгүй гэдэг гэсэн. Бүгдийн онлайнаар захиалчин, тэгээ аль биесний дилер Баварын моторс байгаа учраас BMW дээр ямар ч асуудал байхгүй. Залуухан байгаа дээр бас BMW унж үзээрэй. Залуучууд. За энд E-класс ээ. Mercedes-Benz E-класс. Монголын нөхцөлд хамгийн их борлуулагддаг загвар. E400, E300, E400. C болохоор арай жижигдээд байдаг, S болохоор арай томдоод байдаг. Хот дор унахад хамгийн тохиромжтой нь бол E-вэн 2017 оны 2021 онд орж исэн E-класс байна. Дөрөв дэх хөтлөгчтэй. Үнийн хувьд бол 119 сая гэж байгаа шүү. 119 сая. За энд зүү өрөлтэй камер байна. Toyota Camry зүү өрөлтэй. 2022 оны Toyota Camry байна. За 2500 мотортой hybrid урд хөтлөгчтэй. За үнийн хувьд бол 189 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 89 сая гэж байгаа. За ажлаад 2019 оны Lexus GX460 байна. Lexus GX460 2019 оны 2021 онд оржсон. Prado-гийн Lexus агур гэсэн үг ерөнхийдөө Америкт гаргадаг 4600 мотортой бензин автомат V8. Одоо нөгөө бас тав талд оршидэр шиг бас анхаагаад байхгүй бас хот руу унахад илүү тохиромжтой өгдөг гадаа гэсэн кузо өргөчтэй. За үнийн хувьд бол 230 сая гэж байгаа шүү. 230 сая гэж байгаа. За ийм гоё гоё Сенсетон сонирхолтой авто машинуудаас бэлэн худалдаалагдаж байгаа. За та бүхэн бас манай дээр байгаа банк болон банк үсийн лизингээр бас манай машинуудыг авах боломжтой. Унжаагаа авто машинаа бас оролцуулаад авах боломжтой гэдгээрээ бас давуу талтай байгаа манай авто машинуудыг. За манай яг энэ лайв хийж байгаа салбар маань Ярамгийн Horse Motors гэдэг авто машины ихтлгүүр гэдээ байж байгаа. Титан центрийн баруун талд Ярамгийн автобусны 3-р буудлын хажууд. За энэ Toyota Fortuner 2022 оны Toyota Fortuner байна. 2022 оных. За үнийн хувьд бол 145 сая гэж байгаа. 1200 км явсан Fortuner байгаа шүү. 7 оны суудалтай.
зөв өрөлтэй үнийн хувьд бол 145 сая гэж байгаа шүү. За яг энэ фортунрыг авах гэж байгаа юм бол надтай холбогдорой. Гой 8-ны санал сонсоод борлох боломжтой шүү. Яг энэ фортунер дээр бол за тэгээд бусдын дээр нь бол үнэн шин ярилцаад авах боломжтой байгаа манай автомашинуудыг. За тэгээд энэ лайваа дуусган гутлаа гадаа байгаа доор нэг давхар байгаа жижиг машинуудынхаа лайв хий. За тэгээд лайв та маань хамт байсан баярлалаа. Утгагүй нэг давхар лайв дээр дахиад уулзъя. Баярлалаа баяр те. Машин авах гэвэл манайхаар ороод гараарай.